работает. Тут сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Глобал удирдагч 6 уралдааны маань 3-р шатны шалгаруулалт ийхүү гэж байна. За ингээд энэ удаагийн шүүхтэд танилцуулъя. Монгол улсын ууган үйлдвэр болох сүү хөвцөт компани маркетингийн ахлах менежер Их Төгс. Глобал удирдагч дээд сургуулийн багш эдийн засгийн ухааны доктор Дүлгөн. За ингээд оролцож буй нийт багуудтай амжилт хүсье. Глобал удирдагч дээд сургууль. Бид дэлхийн иргэнийг бэлтгэнэ. За, сайн байцгаана уу? 3 дугаар баг байна. Хувийн дугаар 3839. Сонгон туулын нэм долгаар. Балтурчи Эрдэнэ болхон. Тэгээ бид нар шууд зориг, судалгааны аргачлал, шин санаа санаачлал, судалгааны арга барил, тэгээд дүгнэлт гэсэн ийм 5 янзаар судалгаагаа яваад дуусгая гэж бодлоо. Тэгээд манай багийнхан судалгааныхаа зорилгыг болохоор ингэж тодорхойлсон байгаа. Сүү хөвцөт компани жимстэй йогуртыг хэрэглэгчдэд хэрхэн илүү ойр, хүртээмжтэй хүргэх вэ? Тэгээд сүү хөвцөт компани жимстэй йогуртын дээр шин санаа санаачлал гаргах байгаа. Тэгээд энэ болохоор энийг болохоор судалгааны зорилгоо гэж тодорхойлсон байгаа. Судалгааны аргачлал болохоор бид нэр судалгаагаа санаата төврийн арга буюу асуулгын аргаар авсан байгаа. Тэгээд судалгаанд нийт 0-оос 18, 18-аас 25, 25-аас 30 насны тэгээд 30-аас дээш насны гэсэн нийтдээ 400 гаруй хүнээс судалгаа авсан байгаа. Үүндээ болохоор бид нар судалгааныхаа сегментийг тодорхойлохдоо 0-аас 18, 18-аас 25 гэж тодорхойлсон байгаа. Яагаад гэхээр 35-аас дээш насныхан жимстэй чихэрлэг тийм бүтээгдэхүүнийг хэрэглэх нь тийм дуршил арай бага байд юм байна л да. Энэ нь судалгаан дээр батлагдсан. Тэгээд бид нар сегментээ яаж тодорхойлсон бэ гэхээр 0-аас 18, 18-аас 25. Ерөөсөө энэ хоёр насныхан дээр судалгаагаа авсан байгаа. Тэгээд энийг болохоор бид нэр зорилттой бүлгэ гэж авч үзсэн байгаа. Энтэнэ болохоор 0-аас 18 насныхан нь болохоор ерөнхий боловсролын 40-р сургуулийн 7-р анги болон 12-р ангийн нийтдээ 50 гаруй хүүхэд. Тэгээд 18-аас 25-ын насныхан нь болохоор Мөсийн хууль зүйн сургуулийн 3-р курсын оюутнууд болон тэнхмийн бүх хүмүүсээс ингэж хамруулад тэгээд 25-аас дээш насныхан нь болохоор гадуур өөрсдөө явж судалгаагаа төврийн аргаар авсан байгаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэлч Сүү хөвцөт компани. Улаанбаатар хотын оролцоох малч төрмөрүүдээс хасуулаад сэлэн татхан энэ зэрэг 2500 гаруй малч төрмөрүүдээс сүгэн төрж байна. Сүү үйлдвэрийн нэгдсэн системтэй сор ганц Монгол улсын ууган үйлдвэр. Сургууль цэцэрлэг эмнэлэг гээд бүхий л газар хүүхд настайчдынхаа цайны сүүг тээвэрлж явах нь сайхан шүү. Би нийтдээ 672 мянган км замаа сүү тээвэрлсэн байна. Сүү үйлдвэрийн нэгдсэн системтэй сор ганц Монгол улсын ууган үйлдвэр. Шин санаа санаачлахаа болохоор бид нар зургаар үзүүлсэн байгаа, хар зураг ингээд зурцсан байсан. Бид нар нөгөө зорилттой бүлгээ тодорхойлсон болохоор энд чи 0-аас 18-наас 18-аас 25 насныхан гэхээр илүү тийм сав баглаа боодол дээр нь илүүх анхаард юм байна л да. Бид нар судалгаагаар үзсэн чинь сав баглаа боодлоо ямар болох вэ? Та нарт сүү хөвцөт компанийнд ямар шин санаа санаачлал байвал илүү тохирох вэ гэдгсэн чинь сав баглаа боодлоо бид нар сүү хөвцөт компани манай жимстэй йогурт нь болохоор 180 грамм болон 400 грамм гэсэн хоёр савлгаатаагаар савлагддсан юм билий ингээд дээрээ тагтай. Тэгээд би шин санаа санаачлалгаа яаж бодсон бэ гэхэлээд бид нар нөгөө сүүвцэд компани дээр очиод бид нарт бүгдээрэнд нь ингээд нэг ширхэг юм йогурт өгсөн бохгүй юу. Тэгээд йогуртаа ингээд замдаа ингээд уумаар санагдаад ингээд автобусын дотор ороод ингээд задлсан л та. Тэгсэн чинь задлсан чинь ингээд цаас нь ингээд урагтаад тэгээд нөгөө нэг хүн чинь нөгөө нэг механик хөдөлгөөн хийж байгаа үедээ ямар нэгэн хөдөлгөөнд оролцож байгаа үедээ тэр
юмыг ингэж халбагдаж идэх нь маш хэцүү шүү дээ, тий. Одоо автобусын дотор ч юм уу, машин дотор явж байгаа тохиолдолд. Тэгээд би эндээс юу бодсон бэ гэхээр, тэгээд явж байгаад ингээд задлж байгаад өөрийнхөө бэлэр бүх юуг асгацсан бохоггүй юу, йогуртаа. Тэгээд эндээс юу үтсэн бэ гэхээр, яагаад бид нар Сувзад компанийнхаа йогуртыг соруултай болгож болохгүй юм бэ? Ийм бүдүүн соруултай, тий. Йогуртны маань жимс нь бүхлээрээ сорогдож болохоор. Тэгээд хамгийн гол нь сорвол халбах гэж хоёр төрлийн тим юм авч явахгүйгээр зөвхөн сорвуулныхаа доотлолд ингээд нэг бөөрнхий хэсэг ингээд гаргаад халбагдад ижих бас зориулттай. Тэгээд сорвол нь болохоор бас юм бөөрнхий. Тэгээд арай нэг хүндрэл учруулахгүй те заогоод ингээд уучих ч юм уу нэг тиймэрхүү. Тэгээд хоёр дахь шин санаа маань болохоор сав багла бодол дээрээ бид нэр хоёр таслагаа гаргая гэж үтсэн байхгүй. Хоёр таслагаа гаргаад хүмүүс маш их ингээ эргэлзээтэй байт юм байна л да. Та өнөөдөр бид хоёр ингээд явж байгаа судалгаа хийсэн л дээ. Та аль төрлийн йогуртыг илүү хэрэглэдэг вэ гэд. Тэгээд тэр дөрвөн төрлийн йогуртаас гүзээлцгэнтэй, банантай гэл ингээд үзэж байгаа байхгүй. Тэгэхээр хүн олон төрлийн амтыг нэг дор мэдрэхийг хүсдэг юм байна. Тэгэхээр яагаад бид нар Сувзад компанийнхаа йогуртыг хоёр таслагатай болгож болохгүй гэж те. Нэг талд нь гүзээлцгэнтэй йогурт, нөгөө талд нь банантай йогурт. Хүн нэг төрлийн юмнасаа ингээл идэл хар хүн үйддэг шүү дээ, тий. Аа тийм болохоор хоёр төрлийн амтыг нэг доор багтааж өгсөн. Аа 180 грамтайгаа 200 мл-ийн савлгаатай болгоод 400 мл-ийн савлгаатай гэсэн хоёр төрлийн савлгаатай болгонгуудаа савлгаа бүр нь хоёр тасалгаатай. Тэгээс тасалгааны хажуу тал соруултай буюу халбагтай гэсэн юм шин санаануудыг гаргаж өгсөн. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэлч Сүү Хувцат компани. 3 дахь шин санаа нь болохоро бид нар яагаад бас бусад багуудтай адилхан яагаад өдрлөг цохиож болохгүй гэж те улирал болгон хүн улирал харгалзахгүй йогуртыг худалдаж авдığım юм чи яагаад улирал болгон йогуртын өдрлөг гэж зохион байгуулж болохгүй гэж те Сувзад компанийнхаа йогурт болгоны юу элемент болгоныг ашиглаад ч юм уу те бүх юмыг ашиглаад хөөрхөн хүүхдийн бүтээл ч юм уу эсвэл сар болгон улирал болгон Сувзад компанийнхаа тухай шин урайлга гаргадаг ч юм уу. Яагаад Сувзад компани жил болгон урайгаа сольж болохгүй гэж те? Урайгаа шинжилээд ч юм уу, сав багла бодлон дээр анхаарч болохгүй гэж. Тэгвэл илүү хэрэглэгчдэд илүү ойр, хүртээмжтэй, тэгээд илүү тааламжтай нөхцөл байдлаар хэрэглэгчдэд илүү сонгох байх гэж утсан л доо. Тэгээд энэчнээс өрсөлдөгчийн судалгаа бид хоёр бас хийсэн. Өрсөлдөгчийн судалгаа нь болохоор манай Сувзад компани хамгийн том өрсөлдөгч нь болохоор Апо Сувзад компани Маму йогурт, Сайн йогурт хоёр гэдэг юм байна. Тэгээ Витафит компани Гоё Тарг. Гоё Тарг нь болохоор сүлдө йогурт гэж гарч байгаа шүү дээ. Бид нэр хамгийн гол нь тарг гэхээс илүү йогуртын дээр зөвхөн судалгаа хийсэн юм чинь зөвхөн йогурт гэдэг тэр хэсгээл барьж авах хэрэгтэй байх гэж утсан. Тэгээд олон тишээ ингэж олон санаа руу ингэж оргож буцчихснаас зөвхөн йогурт зөвхөн тодорхойлсон сегмент дээр л авч үзэл хэрвээ бид хоёр сегментээ 0-аас 25 гэж тодорхойлсон бол 0-аас 25 насныхан дээр судалгаа авч хийх хэрэгтэй болов уу гэж бодсон л доо. Тэгээд манай судалгаа нэг иймэрхүү болсон. Тэгээд хамгийн сүүлд бид хоёр ямар дүгнэлтэнд хүрсэн бэ гэхээр Сувзад компани маань йогурт арай нэг жоохон тийм үн өртөг өндөртэй байдсан юм байлээ. Тэрийгэ жоохон хямдруулаад тэгээд хэрэглэгчид залуу хүмүүс арай тийм содон юмд илүү сонирхолтой байдаг. Тэгээд сонин содон тийм юмнуудыг илүү гаргаж өгвөл илүү зүгээр юм болов уу гэсэн дүгнэлтэнд төрсэн. Тэгээд шин санаа санаачлага дээр хажуу талд нь ингээд савн дээр нь ингээд гүзээлцгний хэлбэртэй, нөгөө талд нь ингээд бананы хэлбэртэй юм уу тийм. Ямар ч санааг ингээд амлиулж болно шүү дээ тийм. Тийм чинь. Тэгээ бид хоёр ингэж. Дэлхийн боловсролыг Тайван. Яагаад Тайванд суралцах вэ? Англи хэлний жинхэнэ орчин. Олон төрлийн тэтгэлэгт хөтөлбөрүүд. Нөхөрсөг ард тумба соёлын өөр хүрээ. Олон улсын технологийн сургуулиуд. Ардчилсан аюулгүй орчин. Хямд зардлаар чанартай боловсрол эзэмших боломж. Монгол дахь 50-ны боловсролын төв. Харилцах утасны дугаар 9-1-16-62, 9-10-68-58, 9-14-51-72.
За ингээ өнөөдөр манайхан жимс суухцад компанийнхаа жимстэй йогурт бүтээгдэхүүн дээр хийсэн энэхүү судалгааныхаа дүгнэлтийн талаар тавьж танилцуулъя. Судалгааны ерөнхий агуулга бол ерөнхий судалгааныхаа үзүүлэлтүүдийг танилцуулах байгаа. Дараа нь бол дүн шинжилгээ, шин санаа төвчлөлт гэсэн агуулгын дагуу явна. Сүүх хувцаат компани маань зах зээл дээр хэрэглэгчтэй бол маш тийм хүндэтгэл өөрийн гэсэн байр сууриа эзэлсэн тийм том компани. Тийм ч учраас ерөнхийдөө хэрэглэгчтээсээ бид та аль компани йогуртын бүтээгдэхүүнийг хэрэглэдэг вэ гэсэн санал асуулгыг одоо судалгааныхаа асуултан дээр оруулж өгсөн байгаа. Энэхүү асуултан дээр бол ерөнхийдөө сүүх хувцаат компани маань ямар хэмжээний байр сууриа эзэлдэг вэ гэдгийг харуулад өгсөн. 41% эзэлсэн байгаа. Тэгээд мөн одоо йогурт бүтээгдэхүүний талаар одоо хэрэглэгчд маар хэр сайн мэдээлэлтэй байдаг вэ? Хэр сайн тэр йогуртын талаар одоо мэдээллийг хэр хүртээмжтэй авч чаддаг вэ гэдэг талаар судалгаан дээр ингэж оруулж гисэн байгаа. Энэ дээр болохоор манай судалгааныхаа ерөнхийдөө насны ангиллыг харах юм бол 16-аас 19 нас, 20-аас 27-аас 28-аас дээш нас гэсэн 3 ангилалд авч үзсэн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө 16-аас 19 насны залуус бол ерөнхийдөө онлайн маягаар маш их мэдээллийг авдаг. Тэгэхээр нөгөө онлайн мэдээлэл бол бидний хувьд айгүй маш чухал гэсэн үг. Тэгэхээр дараа нь болохоор 20-аас 27 насныхан бол ерөнхийдөө мэдээллийг бол зар сурталчилгаа маягаар телевиз, радио одоо тийм байдлаар их хүлээж авдаг. Мөн 28-аас дээш насныхан бол ерөнхийдөө хүмүүсээс их сонсож байсан ч юм уу ерөнхийдөө бас телевиз, радио их хүлээж авдаг байгаа. Тэгэд хэрэглэгч таны зүгээс одоо жимстэй йогурт бүтээгдэхүүнд юуг өөрчлөх хэрэгтэй вэ гэсэн санал асуултан дээр бас нэгэн одоо хэрэглэгчдийн санал асуулга ирсэн байгаа. Энэ дээр болохоор амт чанарыг сайжруулах 20%, хамгийн их нь болохоор үн гэсэн байгаа хэрэглэгчдээс. Гэхдээ үн дээр бол би ингэж бодсон, манай багийнхан ингэж ярилцсан л да. Тухайн бүтээгдэхүүний одоо нэг 180 грамтай, 400 грамтай гэсэн хоёр төрлийнх байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө бага савлгаатай бүтээгдэхүүнээ одоо оюутнуудад одоо хамгийн хүртээ худалдаж авах боломжтой тэр одоо хуваарлалтын газруудад байршуулах хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгэхээр нүүд гадуур ингээд үнээ судлахад манай яг 180 грамтай бүтээгдэхүүн бол бусад бүтээгдэхүүнтэй харьцуулахад үнийн хувьд бол нэг тийг зөрөөгөө 100,000-аас 1200 төгрөний хооронд байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө оюутнуудын яг хамгийн их одоо ордог тэр супермаркетууд эсвэл тухайн сургууль дээр байрлаж байгаа зоогийн газруу тэнд ингээд аваачаад байршуулахад тухайн оюутнууд залуучууд маань нэг бишгээ гэхээс илүү тэр йогуртын бүтээгдэхүүнийг бас сонгох илүү бололцоотой нөхцөлтэй болж байгаа юм шиг санагдсан. Ямар хэлбрээр одоо хүргвэл тохиромжтой вэ? Шинэ бүтээгдэхүүнийг ямар хэлбрээр одоо хэрэглэгчдэд хүргэх боломжтой вэ? Тохиромжтой вэ гэсэн чинь зар сурталчилгаа бол 46% эзэлсэн. Загвар амт чанар бол 32.9% эзэлсэн. Тэгэхээр ерөнхийдөө бидний бүтээгдэхүүнээ хэрэглэгчдэд хүргэхэд зар сурталчилгаа бол айгүй илүү их хэрэгтэй юм шиг санагдаж байгаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэвч Сүү хувьцаат компани. Би 16 нас хүрээд жолооч болсон. Анх сүүний үйлдвэрт ороод 43 жил сүү тээвэрт буянтай ажиллах хийж байна. Миний хүч гэсэн бас удам дамжсан сүү тээвэрлэгч. Сүү үйлдвэрийн нэгдсэн системтэй Сор ганц Монгол улсын ууган үйлдвэр. Өмнө айгам халуун мачтын хасууд ажиллах хүн тул өөрийн таван зүгээс үдшийн мөрийг хүртэл давхцал явна. Сүү үйлдвэрийн нэгдсэн системтэй Сор ганц Монгол улсын ууган үйлдвэр. За тэгээд манай багаас гаргаж байгаа шин санаануудын хамгийн одоо яг тохиромжтой санаа гэж авч үзсэн нь болохоор туслаггүй жимстэй таргийг гаргаж хийж үзсэн. Бид нэр Facebook дээр жимстэй йогурт гэдэг тийм пэйж нэгэд тэгээд гадаад хүмүүсээс бас дээрээс аягүй олон хүмүүсээс санал асуулга авч үзсэн. Тэгээд тэгж харахад ялангуяа Монголд амьдардаг гадаад иргэд тэгээд дээрээс нь би нь муудсан хагалгаанд дурсан ч юм уу эсвэл имлэг төвтж байгаа хүмүүст тослоггүй тийм сүүсэн бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагатай байдаг. Тэгэхээр бид нэр ингээд өөрсдөө бас дэлгүүрүүдээр яваад үзэхэд бас тослоггүй тарга аягүй баг байт юм байна. Зарим дэлгүүрүүд дээр бүр олддгүй байлээ. Тэгээд тийм туслаггүй таргийг гаргуул яасан бэ гэсэн тийм шиг санаа. За тэгээ бид нар гадаадын болон
дотоодын хүмүүсээс амар болон бичгээр санал асуулга авахад бол тэр таг нь нэлээд хатуу онгойлоход хэцүү байдаг. Тэгээд тэр тагийг жоохон зөөллөөд тэр пиаврын эргэддэг таг хийвэл яасан юм бэ гэсэн тийм санаанд байсан. Тэгээд бид нар бас 23 дугаар сургууль дээр нэг үйл ажиллагаа явуулсан байгаа. Тэрэн дээр болохоор бид нар нэг оюунлаг залуучуудыг дэмжигчгээд тийм нэг ураагаар 10 жилийн сурагчуудыг бол жимстэй яваад болгийг тайлбарсан байгаа. Тиймээс тийм нэг оюунлаг залуучуудыг дэмжигчгээд энийг нэг йогуртныхаа саван дээр нэг эмлэм маягаар тэгж гаргаж өгвөл яасан юм бэ гэхэд тийм бас санаа ус төвшүүлсэн. Тэгээд нэг сүү хувцас компани жимстэй йогурт болон бусад бүтээгдэхүүнийг захиалгын болон хүргэлтээр тгийж өгвөл яасан юм бэ гэсэн тиймэрхүү санаа өгдөг гарсан байгаа. А манай баг болохоор итгэжүүлэлтээр мөлөө сай ажилласан байгаа. Түрүү 23 дугаар сургууль дээр явуулсан үйл ажиллагаа гэж хэлсэн. Бид нэр 23 дугаар сургуулийн хүүхдүүдийг 12 дугаар ангийн сурагчдыг дуудаад тэдэнд эхлээд оюунлаг залуусыг дэмжигч жимстэй йогурт гэдэг утгаараа эхлээд inspire speech маягийн хийгээд дараа нь харин судалгаагаа тэднээс авсан байгаа. Амт чанарын хувь дээр гэвэл бүгд ерөөсөө маргаангүй мөн сав баглаа боодлын тал дээр ч гэсэн маш оригинал харагддаг гэсэн. Жишээлбэл одоо гоёын таргийг түрүү харсан шүү дээ. Маш ирээ тэр бол хятадд яг би байдаг болохоор яг тэрийг мэдэжээ. Харин сүү хувцат компани йогуртыг харах юм бол нэлээд тийм чанартай харагддаг. Тэгээд мөн одоо сүү манай жимсний йогуртын лого маань маш жижигхэн хүмүүс авчуудаг ихэнхдээ тэр йогуртыг авчуудаг ч гэсэн тэр логогийн ерөөсөө сайн харж чаддгүй мөн сүү хувцат компаниг мэддэггүй болохоор бид нар тэрийг илүү итгэвчээлхээр ажилласан байгаа. Тэгээд 23 дээр сургуульд очиод тэднэрт ийм тэмцээн зарласан сүү хувцат компани жимстэй йогуртаар дуу шүлэг зохиох гэд хүүхдүүд маш итгэвчтэй оролцсон. Мөн утгагүй тэр бичлэг та нарт очих мөн зургатаар цацагдах бах та нар үзээрэй. Тэгээд мөн бид нар Facebook сая пэйж нээсэн гэж ярьжсэн. Түүн дээрээ хин йогурттай хамгийн гоё селфи хийх вэ гэдэг тэмцээнийг явуулсан байгаа. За тэгээд энд зургнуудаас харагдаж байна. За тэгээд мөн бид нар хятад мөн солонгос хүмүүсээс асуусан танд энэ йогурт яг ямар санагдаж байна? Та ер нь ямар йогуртыг уудаг гэсэн чинь бүгд үнэхээр ам сайтай, сав баглаа бодлын тал дээр ер нь бол бид нар их маргах тийм талгүй гэж үтсэн. Тэгээд таглаагийн жоохон судлаад өгөх юм бол ер нь йогуртн дээр нөх маргаатайх юм байхгүй. За мөн бид нар хамгийн сүүлд нь гэвэл спот тодорхойлтыг хийсэн. За түрүүн мөн маш олон санаа гарч ирсэн. Ер нь хүн болгоны санааг бол хэрэгжүүлнэ гэдэг бол байхгүй шүү дээ. Зарим нь үнэхээр гоё тараг их илүү том л байх юм бол гоё. Зарим нь үнэн илүү бага байх юм бол гоё гэж мэдээж үн дагаж чанар гэж ярьдаг. За давуу тал SWOT тодорхойлол дээр давуу талыг дурдвал үйлдвэрлэлт хангалттай сайн бид нар өөрсдөө очиж үтсэн тэр ямар эмэг цэстэй аюулгүй байдлыг хангасан мөн тэр ариун цэвэр бүр ямар нэгт явж байгаа харагдсан мөн хэрэглэгч олонтой экологийн цэвэр бүтээгдэхүүн байгаль дээлтэй анхдагч йогурт бүтээгдэхүүн оюунлаг залуусыг дэмжигч компани хариуцлагатай халуун дотны үйлчилгээ бидэнд маш халуун дотноор компанийхаа үйл ажиллагааг тайлбарлаад явсан байгаа. Сул тал нь хэм бол таглаа сав бодлон таглаан жоохон хүндрэл үсгдэг зар сурчилгаа баг гэдэг сул талыг гаргасан. За давуу тал маань бидэнд ямар боломжийг олгож байгаа вэ гэдгийг харъя. Давуу тал залуусыг тэмцснээрээ зар сурчилгаа хэрэгжлээд илүү ихээр хүрэх боломжтой. Энэ дээр яг бид нар ажилласан байгаа оюунлаг залуусыг дэмжигч гэдэг тэд нар яг оюунлаг залуусыг биднийг дэмжиж байгаагаараа энэ илүү дутуу реклам хийхгүй байгаа ч гэсэн хамгийн сайн реклам болж байгаа болов уу энэнгээрээ олон хүмүүс танигдах боломжтой мөн олон хүүхдүүд ч гэсэн бидний үйл ажиллагаагаар дамжуулаад илүү сайн сүү хувцат компани йогуртыг мэдсэн гэдэгт итгэлтэй байна. За мөн Монголын брэнд бүтээгдэхүүн болгоод экспорт гарах гэж байгаа. Монголын брэнд бүтээгдэхүүн болгохдоо оюунлаг залуус гэсэн нэршилтэй мөн Монголыг жоохон тусгасан нэг юм байвал дээр юм болоо. Жишээлбэл I love New York гэд торыг бүгд мэдэн те тэр тор яагаад бүр дэлхийд даяараа тархсан хүн болгон авдим бэ гэх юм бол Нью-Йоркоос яг тэр үндсрхэг үзлэгийг гаргаснараа одоо дэлхийд даяар зарагдаж байгаа учраас ийм олон боломжууд нэгж байна. За сул тал нь бидэнд ямар аюул авчирах юм бэ гэвэл эрэлт багсах хэрэглэгчд хүрэх
боломж баг. Мэдээж сав боглоо бодол гаднах нөгөө сурчилгаа байгаасаа бодоо. Гэхдээ бид нар бол энэ дээр ажилласан гэж бодож байгаа. Яагаад гэвэл бид нар тэр үйл ажиллагаагаараа дамжуулаад мөн бидний оюунлаг залуус дэмжигч гэдэг давуу тал маань энэ аюуллын эрсдлийг маш их багасгаж байгаа гэж үзэж байгаамаа. Дэлхийн боловсролыг Тайван. Яагаад Тайванд суралцах вэ? Англи хэлний жинхэнэ орчин, олон төрлийн тэтгэлэгт хөтөлбөрүүд, нөхөрсөг ард тумба соёлын өөр хүрээ. Олон улсын технологийн сургуулиуд, ардчилсан аюулгүй орчин. Хямд зардлаар чанартай боловсрол эзэмших боломж. Монгол дахь Тайваны боловсролын төв. Харилцах утасны дугаар 9-1-16-62, 9-16-58-58, 9-14-51-72. За сайн байна уу хүмүүстээ. Ингээд яг одоохоос сарын өмнө сүүлд компани байрн дээр, ажлын байрн дээр та бүхэн яг өнөөдрийн даалгаврын гүйцэтгэлийг анх авч ирсэн. Тэгээд сар та бүхэн маш сайхан дор дороо ихжээж судалгаа шинжилгээ аягүй сайн хийсэн байна. Шинэ санаа санаачлагыг бас гаргасан байна. Өөр өөрсдийнхөө чадлын хүрээнд. Тэ? Тэгээд маш энэ даалгаврыг амжилттай гүйцэтгэсэн та бүхэнд баярлалаа. Ерөнхий дүгнэлтүүдийг ерөнхийдөө дүгнээд эхэлчихье. Нэгдүгээр багийн хувьд бол судалгаа миний бодлоор жоохон баг авагдсан болов уу, баг хүнээс авагдсан болов уу гэж бодоглоо. Бидний яг судалгааны бас үзүүлэлтүүд тодорхой бас гарч өгөөгүй байна. Шин санаа санаачлагын хувьд бол илүү их юм бүтээгдэхүүний амтан дээр илүү их ажилласан байна. Тэр нас яг бүтээлч ингэж хийж байгаас маш саашаалтай сайхан бас өөртөө ингээд жижиг хэмжээний лаборатори ажилласан байж тээ. Тэр бас яг тухайн багийн бас юм идэх яг энэ одоо даалгаврт оролцож байгаа идэх санаачлаг сэтгэл гаргаж байгаа байдлыг бидэн бас таалагдлаа. Тэгээд та бүхнийхээ боломжтой байх юм бол бид нэг санааг хэрэгжүүлэх юм за. За. Тэгээд өрсөлдөгчийн судалгааны хувьд бол яг бас өөрсдийнхөө хэмжээнд бас интернет зүйлээс хайгаад судалсан байна. Тэгээд тиймэрхүү байна. За, 2 дугаар багийн хувьд бол судалгааг ерөнхийдөө бол судалгааны тал маш сайн байсан гэж дүгнэж байгаа. Яагаад гэвэл манайд бол яг энэ хэмжээний судалгаа тодорхой хэмжээгээр байхэж явдаг. Манай ерөнхийдөө үр дүнгуудтай хийсэн судалгаа нь нэлээд үзгэц. Бас ерөнхийдөө ажилт хандлагаас айгүй сайн. Судалгааны хувьд бол би маш сайн гэж хэлж байна. Хамрах хүрээ айгүй сайтай хийсэн байна тийм. Тэгээд бас шин санаачлагтай дан ганц нэг талаас нь хараагүй. Одоо бүх талаас нь харж байгаа бүх одоо сав бүлэг амбал хуваалт юу төгчлөлт нь яг ингээс нь харсан байсан бас их оновчтой сайхан шин санаа санаачлагуудыг гаргасан байна. Материалын хувьд бэлдэж ирсэн байдал тэгээд бас яг хилтэл тавьж байгаа байдал энэ төр ер нь их сайн байсан. Хилтэгч охин бол их сайн мундаг хилтэгчсэн. Тэр талаар бас их хэлмээр байна гэж бодлоо. 3 дугаар багийн хувьд бол яг одоо чинь мэдээж өрсөлдөөн л юм чинь бас энэхүү даалгавраа жоох идэх хамаарлаг гарах хэрэгтэй байсан. Хугацааны хувьд бас нэлээд бас их хугацаа байсан. Сарын турш бас нэг удаа хэлж байгаа юм чинь хангалттай байхаа хугацаанд жоох сэтгэл гараагүй юм болов уу гэсэн жоох тийм байдлаар ажиллагцсан. Гэхдээ энэ мэдээж угаасаа одоо бүсэл бүх багууд одоо ямар нэгэн байдлаар илтгэх илтгэл гэдэг ч угаасаа нэг презентацийн ч ямар нэгэн байдлаар ингэ цангаад тухайн юугаар дүгнээд өөртөө базаад ингэ хэлэх гэсэн шууд ингэ хаалт дээр гаргаж байгаа учраас жоох хэдэг санаалт мөн гэсэн бол судалгааны талаас жоох сул байлаа. Гэтэ яг хол ихтэй сайн харагдсан бас баярлаа. 4-р багийн хувьд бол бас боломж юм. Тэгээд ерөнхийдөө шинэ санаачлал тэгээд аюу сайн ивэнтүүд их зохион байгуулсан байна. Одоо ивент зохион байгуулаад тэрийг бүр яг уг нь санаачлал биш бүр хэрэгжүүлсэн юм байна шүү дээ. Тэр их таалагдж байна. Тийм. За 5-р багийн хувьд бол бас мөн адил яг энэ хүнд тэмцээнтэй бас яг энэ хүнд даалгавраа бас жоохон сэтгэл гаргаагүй болов гэсэн юу ажиглагдаж байна. Ер нь жоохон судалгаануудад дүгнэх хэрэгтэй байсан. Судалгаа гэдэг чинь тодорхой хэмжээгээр чи 10 хүнээс авсан бай, 3 хүнээс авсан бай чи тодорхой хэмжээ одоо ихэнх нь идэдгүү мэлэнэр гэж тэгэж ярих бол болохгүй. Наавч энэ судалгаа гэж л хийж байгаа бол тэр тодорхой хэмжээний тоо баримт энэ дэр тоглох байх хэвээр цааш тэнд л анхаараарэ. Тэгээд дараа дараагийн даалгаврт багуудаа амжилт хүсье. Тэгэхээр ерөнхийдөө яг багийн ерөнхийдөө яг одоо 2 шүгчийн хувьд бол хоорондоо ярилцсан сая байгаа тийм. Тэгэхээр дүнэлт алгарсан.
тэгэхээр тайчсан бас өөртөө бас өөрсдөө үзээд шүүж байгаа юм чинь бас энэ дээр бас марахгүй хаа гэж бодож байгаа. Тэгээд хоёр шүгчийн тод даалгарыг хамгийн одоо эхний гурав байгаад хэлээ тэ. Гуравт дөрөвдүгээр баг орсон байна. За хоёрт нэгдүгээр баг орсон байна. За тэгээд одоо энэ хүү даалгарыг хамгийн сайн гүйцэтгэж маш их энэ сарын турш маш их хүч хөдөлмөр гаргасан баг бол 2 дугаар багийг шалгасан байна. За ингээд та бүхнийхээ цаашдынхаа ажил сурлага хөдөлмөрт өндөрөөс өндөр амжилт хүсье. Дэлхийн боловсролыг эзэмшсэн төрөл залуус болж Монголд төлөвлөж одоо дэлхийн тавцанд гараарэ гэж ярьё. Годобол өдөрлөгч 6 уралдааны маань 3 дугаар үе шатын төрөлд өндөрлөж байна. Хөдөлгч миний зүгээс өнгөрсөн 3 дугаар үе шатыг дахин нэг удаа харахад бол маш гал ассан, халуун, өрсөлдөөнтэй үе шат болж өнгөрлөө гэж хэлмээр байна. Манай нэвтрүүлгийн онцлог гэх юм бол яг 10 жилийн Төгс хангийн сурагчдаг авсан байна. Тэгэхээр Төгс хангийн сурагчид маань яг энэ маркетинг тал дээр бол тийм хүчтэй өрсөлдөж чадахгүй гэж хөдөлгч миний хувьд бол бодож исэн. Гэтэл эсэргээр маш хүчтэй өрсөлдлөө. Тэгээ маркетингийн судалгаа хийгээд түн дээрээ боловсруулалт хийгээд түүнээс гарсан шин санаа санаачлалыг дэвшүүлээд маш авьяастай байлаа гэж хэлмээр байна. Тэгэхээр зэрэг Монголын залуучууд маш их нөөц бололцоотой байна. Дэлхийн хэмжээнд, Монгол орныхоо хэмжээнд өрсөлдөх бүрэн боломжтой гэж дахин хэлмээр. За ингээд дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Түр баярлалаа үзэгчдээ. За, Наван Патерэлт гэдэг би сүүлийн 1 сар энэхүү глобал өдөртөгчийн IBT-ийн TOEFL-ийн ангид 1 сарын хугацаанд одоо сууж байна. Энэхүү сүүлийн 1 сарын хугацаанд миний сонсох, бичих, ярих болон унших чадвар маш хурдан хөгжиж чадсан. Би үүндээ маш их баяртай байна. Тэгээд энэхүү сургалтын бас нэг давуу тал гэвэл бичих болон ярих чадварыг гадаад багш нар зааж өгдөг. Одоо биднэрт энэхүү хичээлүүд маань илүү сонирхолтой, илүү ойлгомжтой болж өгдөг. Одоогоор би IBT TOEFL өгөөд өндөр оноо авах зорилготой байгаа. Тэгээ энэ үүндээ би хүрч гэж найдаж байгаа. Тэгээ энэхүү IBT TOEFL ашиглаж би улмаа Тайван улс руу очих сул бодолтой байгаа. Одоо IBT TOEFL сонирхож байгаа хүмүүс энэхүү сургалтыг сонирхож үзээрэй гэж зөвлөе. Hello, my name is Brian Bryce. Сайн байна уу? Намайг Brian Bryce гэдэг. Би глобал өдөрлөгч гадаад хэлний сургалт багшилдаг. Энэ бол миний ажлын өрөө. Би энд хичээлэх материалыг бэлтгэдэг. Манай сургалтанд хамрагдахаар төлөвлөж байгаа болон шийдэж амжаагүй байгаа бүх хүмүүст энд сураарай гэж зөвлөмөр байна. Хэрвээ чи гадаадын өндөр хөгжилтэй оронд өөрийнхөө хүссэн мэргэжлэр суралцгаар төлөвлөж байгаа бол чамд IBT-ийн өндөр оноо хэрэгтэй. Манай гадаад хэлний сургууль нь IBT TOEFL-д бэлтгэж эхлээд байна. Миний хувьд IBT TOEFL-ийн бичих болон ярих чадварыг заадаг. Бид Америкийн нэгдсэн улсын Learn New боловсролын байгууллагаас гаргасан IBT TOEFL-ийн шилдэг интерактив програмыг сургалтанда хэрэгжүүлж эхлээд байна. Бид та бүхнийг туршлагатай багш нараар удирдуулан өөрийн хүссэн өндөр оноогоо авахад танд туслаад баяртай байх болно. Глобал удирдлагч гадаад хэлний сургуульд ирж суралцахыг урьж байна. Сэмэнэнэ Баянга гэдэг. Би глобал удирдлагч сангийн хагас жилийн IBT TOEFL-ийн ангид суралцдаг. Глобал өдөрлөгч сангийн IBT TOEFL-ийн ангид сонгосон шалтгаан нь суралцах арга барил өндөр түвшинд бэлтгэгдсэн, бүгд гадаадын програмчлалд илүү ойртсон, мөн суралцахад маш таатай нөхцөлтэй. 7 хоног 4 удаа 2 цагаар хичээлдэг, сургалтын практик онд зэрэг нэгэн зэрэгээр хослуулж явуулдаг. Америк багштайгаар давуу талтай бөгөөд Монгол оюутнуудаа тулч хэрцэж хичээлүүдээ маш сонирхолтойгоор явуулдаг байгаа. Миний үед IBT TOEFL-ийн ангид суралцсанараа англи хэлний унших, бичих, ярих чадварыг IBT TOEFL-ийн шалгалтын түвшинд бүрэн эзэмших боломжтой болсон. Мөн би глобал өдөрлөгч сангийн шугамар 50-ны Нанхуагийн их сургууль 100% тэтгэлэгтэй суралцах болсноо маш их баяртай байна. Оюутан залуучууд та бүдгээ ч мэл энэхүү хөтөлбөрт хамрагдан гадаад ихтэй сургуулиудад тэтгэлэгтэй суралцахыг уриалж байна. Thank you.